Өндгөвчний уйлан хай. Өндгөвчний уйлан хай нь элбэг тохиолддог бөгөөд дийлэнхтэй ямар нэг зовөр илэрхгүй томордог. Уг уйлан хайг эрт илрүүлэх арга зам бол сарын тэмдгийн мөчлөг, хэмжээ зэрэгт өөрчлөлт гарвал эмчэд хандах, өөрчлөлт гарахгүй байсан ч тогтмол үзлэгт хамрагдах явдал юм. Өндгөвчөнд уйлан хай үүсэх нь голчлон дааврын үйл ажиллагаа алдагдсанаас болох бөгөөд мөн үр хөндлөлт, үрвсэлт өвчин болон бэлгийн замын халдвараас шалтгаалдаг. Өндгөвчний уйлан хай нь өргүүдлийн шалтгаан болж болохоос гадна аюултай үр дагавар нь хорт хавдар болж хувирах эрсдэлтэй байдаг. Ихэнх үедээ уйлан хай хэмжээ бага байхад ямар нэг шинж тэмдэг илэрхгүй ч томорхын хэрээр бэлгийн харилцааны үед өвдөлт илэрэх, хэвлийн дор тодорхой бус өвдөлт илэрэх, сарын тэмдэг саатах, эсвэл өвдөлттэй их хэмжээтэй ирэх, хэрв уйлан хай мушгирсан, дотроо хагарсан бол хэвлийгээр хүчтэй өвдөх, дотор муухай оргих, баг зэрэг халуурах, хэвлий томрох, хэвлийд үүсгвэр тэмтрэгдэх, сарын тэмдэг ирэхгүй байх, таргалах, биеэр ус ургах, давсаг дарагдсанаас шээс гаралт өөрчлөгдөх, бэлгийн дур сонирхол буурах шинж тэмдгүүд илэрч болдог.